Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын дарга Монгол Ардын намын бүлгийн 2024 оны 10 дугаар сарын 14-ний өдрийн хуралдаанаар төрөөс мөнгөний бодлон талаар 2025 онд баримтлах үндсэн чиглэлийг төслийг хэлцлээ. Улсын гадаад валют албаны үнэ сүүлийн 2 жилд эрчимтэй нэмэгдэж 5.2 тэрбум ам доллар хүрсэн юм. Төвөргийн ханж тогтворцсон. Хятадын Ардын банкны swap хэлцлийн цээлээс 2023 онд 1.5 тэрбум юань буюу 210 сая доллар. 2024 онд 4.5 тэрбум юань буюу 620 сая доллар. Засгийн газрын хуралдаа бондын төлбөр 177 сая доллар тус тус төлсөн. Монгол улс эдийн засгийн чадах гадаад секторыг үзүүлэлтэд сайжруулж өрийн дарамт багасгахын учир олон улсын байгууллагууд зээлч зэрэглэлийг 10 жилийн дараа дахин сайжруулав. Монгол улсын зээлч зэрэгэл S&P агентлаг B+ болон эрэг Fitch агентлаг B+ болон тогтвортой болгон тус туст дээшлүүлсэн. Цар тахал геополитик нөхцөл байдлаа шалтгаалсан хүндрэлийг давж эдийн засгийн хурдаа сэргээхэд засгийн газар Монгол банкнаас хамтран хэрэгжүүлсэн бодлогын арга хэмжээнүүд болон нүүрсний экспортын орлого нэмэгдсэн гол нөлөөсөн. Дотоод эдийн засгийн талдаа цалин, тэтгэр болон төсвийн зардал тэлж байгаа нь эдийн засгийн өсөлтийг тэтгэж байгаа ч импорт болон инфляцийг нэмэгдүүлж төлбөрийн тэнцэл дээр эрсдэл авчиж байна. Иймээс эдийн засгийн өсөлтийг тогтворжуулж эдийн засгийн гадаад дотоод тэнцвэрт байдлыг хадгалахад чиглэсэн төсөв мөнгөний болон хэрэгжүүлэх нь чухал юм аа. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр хамтдсан засгийн газрын хөтөлбөрийг хэрэгжүүлэх иргэдийн амьдралын чанарыг дээшлүүлэхэд эдийн засгийн өсөлтийг цаашаа тогтвортой хадгалах үрхийн бодит орлогыг нэмэгдүүлэх нь ирэх оны эдийн засгийн бодлогын гол зорилго болж байгаа. Монгол банк эдийн засгийн өсөлтийг дунд хугацаанд тогтвортой хадгалахад чиглэсэн мөнгө санхүүгийн бодлогын шаардлага дарах хэмжээ авч хэрэгжүүлэхээр мөнгөний бодлогын баримт бичиг тусгасан сайжилтай байна. Үндсэн чиглэлийн төсөл нэгт мөнгөний болон макро зохистой бодлого, банкны салбарын тогтвортой байдал, санхүүгийн захын дэд бүтц, түүний институцийг бэхжүүлэх хүрээнд нийт 11 зорилт тусгасан байна. Ирэх онд банк санхүүгийн зээлийн орчны хуулийг дөрчилт оруулан уялдаа холбоог сайжруулж, давхурдлыг арилгаж, шин технологи суртан төлбөрийн хэрэгсэл, үйлчлэгийг дэмжих, зээлийн мэдээллийн үйл ажиллагаагийн олон улсын жижиг нийцүүлэх, санхүү үйлчлэгийг үзүүлэгч болон хэрэглэгчдийн эрх ашигыг хамгаалах чиглэлсэн эргэцүүлэн зохицуулалтыг сайжруулах чиглэлээр ажиллах хэрэгтэй. Монгол улсын их хурлын дарга болон эрхэм гишүүдээ. Монгол улс уурын амьсгалын өөрчлөлт ихээр өртдөг орнуудын нэг. Уурын амьсгалын өөрчлөлт эдийн засаг, санхүүгийн салбарт хэрхэн нөлөөлж буйг тодорхойлох, эрсдлийг үндэх наривчласан шин мэдээлэл цуглуулах, банкны салбарын уурын амьсгалын эрсдлийн шинжилгээ анх удаа хийж ажлыг Монгол банк ирэх онд хийхэд төлөвлөж байна. Энэ банк санхүүгийн салбарт уурын амьсгалын өөрчлөлтийн үзүүлэлт нөлөөг нэмэгдүүлж, түүнээс өрчин сэргийлэх, дасан зохицох чадвараа сайжруулах чиглэлд чухал алхам болохыг бас хэлмээр байна. Улсын хурлд Монгол Ардын намын бүлгийн гишүүдийн зүгээс төрөөс мөнгөний болгоны талаар 2025 онд баримтлах үндсэн чиглэлийн төсөлтөө холбоотой асуулт асууж дараах чухал санал гаргасныг анхаад ажиллах хэрэгтэй. Үүнд арилжааны банкны зээлийн хөг үе шатаа бууруулах зорилтуудын хэрэгжилтийг хангах, мөн үүнтэй холбоотой иргэцэн орчны боловсронгуй болгох. Иргэдийн арилжааны банк бос санхүү байгууллага болон цахим орчны давхарцсан зээлийн эрсдлийг бууруулахад анхаарч иргэд үрийн дарамттай орхоос сэргийлэх. Орон нутагт холох ипотекийн зээлийн хэмжээг зорилтын хэрэгжилтийг хангах. Хөдөө аж ахуйн салбарт малчит тариаланчдыг дэмжих, шинэ хоршоо хөдөлгөөний хүүгийн татаастай хөнгөлтэй зээлийг хөрвүүлэх. Орон нутгийн иргэд аж ахуйн нэгжүүдийн бизнесийн зээлийг нэмэгдүүлэхэд Монгол банкнаас бодлогын дэмжлэг үзүүлэх. Хэрэглээний болон бизнесийн зээлийн зохистой харьцаат бас харгалзах. Монгол улс гадаад хөрөнгө оруулалттай банк байгууллага ажил удаашарж байгаад анхаарч ажиллах. Банк санхүү байгууллагын үйлчлэгийг тэлж, ханшны огцом савлгаатай холбоотой санхүүгийн үүсмэл бүтээгдэхүүнүүдийг нэвтрүүлэх. Уулуурхайн бүтээгдэхүүн экспортыг Монгол улсад бүрэн оруулдаг болох. Гадаад валют албаны үнийг өрчлүүлэн нэмэгдүүлэх, хамгаалах. Жижиг дунд бизнесчд зориулсан санхүүгийн бүтээгдэхүүний хүрдийн хэмжээг нэмэгдүүлэх. Геополитикийн нөхцөл байдалд хүндэрж байгаа тоолботоогоор импортын газрын тосны бүтээгдэхүүний төлбөр тооцоог
хүндрэлгүй баг суурхаа хийх зэрэг асуудыг анхаарч үйл ажиллагаанд тусгахыг зөвлөж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.